шүүхийн тухай, энэ авилгатай тэмцэх тухай, энэ хуулийн хуулиудыг зарчмын хувьд нь дэмжиж яваа. Гэхдээ нэг бас тодруулах нэг зүйл байна. Ер нь энэ бидний шүүхийн асуудлуудад шударга ус гэж байгаа асуудлуудад бас хэлцэхдээ ингээд ярилцахдаа тэр тусмаа төрийн зүгээс бас нэг тийм нэг ард иргэдэд хэт өндөр хүлээлт өгж ярьдгаа болимор шиг. Ягаад тэгэхээр одоо үе үе ерөнхийлөгчд үе үе их хурл ирэх баригчд гарч ирэл бараг шударга ус тогтооч нь гэдэг тэгээд нэг хуулийн төслүүд өргөн барьдаг. Гэтэл нөгөө талд нь энэ шударга ус гэдэг чинь тийм их амархан тогтчдөг төгс төгөлдөр шударга ус болчдөг ус юм биш байх. Тэгэхээр бас мэдээж экс төвчлийн тухай. Гол нь энэ хууль дээр ч гэсэн дахиад одоо яг шүүхийн бараг шударга ус тогтох тухай яриад байдаг. Гэтэл нөгөө талд нь энэ хууль дээр нэг асуулт байна л да энэ хууль санаачлагчдаас. За манад авилгатай тэмцэх газрын дарга дэд дарга нарыг ерөнхий сайд ерөнхий үндсэн хуулийн дагуу ерөнхий сайд санал болгож батлах юм байна л да. За тэгэхээр ерөнхий сайдын батлсан авилгатай тэмцэх газар улсын одоо шүүх прокурорынд хэрэг үүсгдэг ийм эрх мэдэл очичоор эн чинь нөгөө нэг үндсэн хуулийн зарчим марчмд байна бас харш болох шүү. Ерөнхий сайд олонхийг засгийн газрыг тэргүүлнэ. Олонхийн намын дарга нөгөө талд нь авилгатай тэмцэх газрыг санал болгочлоо. Авилгатай тэмцэх газар нь хэрэг үүсгдэг. Тэгэхээр энэ хуулинд тэр авилгатай тэмцэх газар шүүх прокурор болоод энэ хэрэг үүсгдэг тэр эрх мэдэл нь прокурорын байгууллагад байгаад авилгатай тэмцэх газар нь тэр мөрдийн шалгалт шиг үүрэг рүүгээ байвал яасан юм бэ? А манай хуулийн практикт байгаа нэг буруу жишг чинь хэн нэгэн хүнийг хэрэг үүсгээд трийг олон нийтийн мэдээллийн байгууллагаар зарлаад олон нийтээр яллуулаад дараа шүүх прокурорын хуулийн ажил эхэлдэг юм буруу жишгтэй. Тэгэхээр эн чинь өөрөө дахиад энэ хуулийн байгууллага тэр саяны яриад байгаа шударга ус гэдэг чинь дахиад нэг тийм төгс төгөлдөр шууд угаасаа төгс төгөлдөр шударга усны тогтолцоо гэж хаанч байхгүй байх л да. Тэр Америкт ч гэсэн ерөнхийлөгч Трамп шүүхийн хооронд зөрчил гарч ирлээ. Тэгэхээр энийн дээр тэр нэг прокурорынд иргэдэх мөрдөн зөрдөн дахиад дээрэс нь тэр авилгатай тэмцэх газар гэдэг чинь эрх үүсгдэг нь өөрөө юу нөө хүнд хэрэг үүсгдэг ялагдагчаар татдаг тэр эрх чинь авилгатай тэмцэх газарт байгаа нь уруу гүшүүл гэж хэлэх гээд байна л да. Энийн дээр нэг хариулт өгөөч.